Сайн байцгаана уу? Монголын ирээдүйн хөгжлийн эзэд болсон хүүхэд багачууд, сурган хүмүүжүүлэгч эрхэм мөндөд багш нараа. Буян заяаг тэгшээсэн Буман багшийн ухаанаас бултаар цэнгэж наадсан булбарай шавь нарын элчээс Хороо Стар академийн нагсан шатны сурагчдын төгсгөлийн тайлан тоглолт эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн тухлан сууж таалан сонирхоно уу? Хөөхий минь хөгшөрч гүйцлээ. Бүр хөгшөрчлөө шүү дээ. Хм. Хэн танай лувсан уу? Бас ч гайгүй 50 нас гэдэг чинь. Үгүй жимээ минь дээ, жимээ минь. Би тарлантайгаа л яриад байна шүү дээ. Эд үдээ сайлын 8 дүүрлэсэн өгдөг байсан гэж тэр үе нь өнгөрч дээ. Хүй. Нөгөө шар насагийн Цуутай айлан бухны удам гэж байгаа. Нөгөө айлан бух нь Иван Оросын холимгор бухны үр төл юм гэнэ лээ. Чи ер нь үхрийн талаар цол хамгаалвал таарахгүй байж тээ. Үхрийн талаар шүү бүр. Манай тарлан дээр эр тугуул цувуулаад байдаг. Бүр жил бүхэн ч хөгшин тарлантайгаасаа нэг сайн охин тугуул авч чадах юм бол мухарлайхын ажил бүтлээ гэсэн үг шүү дээ. Яана жимээ хүүхэн өнгөрлөө яана. Ямар ч бол ах нь хэлдүүсэн бухнаас хамаарна шүү дээ. Чухмаа чухам хэлээд юугүй жимээ минь. Хөөх юм уу тарлантайгаасаа нэг сайн охин тугуул авч чадвал мухарлаагийнх нь хэрэг бүтлээ л гэсэн үг шүү дээ. Бүр зохиомолд оруулсан гэхээс бүр байж ядаад байх юм аа. Манай төтлөө төчлөлт. Үгүй жимээ минь, юманд учир модонд мөчир гэж байдаг. Нэг талын сайн угсааны буханд нөгөө хүн рүү дайрдаг улаан нүдтэй өндөр сэрэтэй эрен гайхлын үрл онцгой ангилсан. Тэрнээс л хийш хүрдгсэн гэхээс хөө. Тэр эрээн бухны өрөө. За наач худлаа. Тэр эрээн бухны үр чинь цуул алт. Алттай алт. Гэхдээ тэр муу гайхал үрээ өгөх тун дургүй. Тэрнээс үр авна гэдэг далайгаас сувд ирэхтэй адил гэж манай мэргэжилтэн ярьж байсан. Хавар бол гайгүй. Намар бүр ч хэцүү. Яах ёстой бүү үзэг. Нөө нэг ба бавга ба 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 за тэрнээс ч наагуурын болсон болсон. Тэгээ тэр үрийг хэрэлчихсэн үү? Үгүй хадгалж байгаа. Еглээ еглээ. Тэгээ тэр үрийг авчирч манай тарлантай тэрч хорлогынх нь ажил бүтлээ л гэсэн үг шүү дээ. Хорлоо минь. Тэр чинь болдгүй юм. Тэр эрээн гайхлын үр чинь амины үнэ байтугай нэгдлийн үнэнд ч хамаагүй хэрэглэхийг хориглосон заалт бий. Зөвхөн сайлын фермийн сонгомол ханингуудад л тарьдаг юм. Үгүй ерөө чи тэр фермер мэл гэвэл би чамайг ямар дотно гэж саналаа даа. Салан задгай л гэнэ, хоцорсон, ухарсан л гэнэ. Тэр болгон чинь би чамайг өмөрж явдаг байсан. Харин энэ нэгдлийн нохойнууд хуцхан дутаад байна. Хм хэлэх нэг нь хэлжүүлэг идүүлсэн бут ургадаг, идүүлээгүй бут юу гэдэг лээ? За чи тэгээ надад гомдож өрөх үү? Үгүй ийм гомдохгүй өөр юунд гомдох юм? Би чамайг лувсан шигээ санаж явдаг байсан юм чинь. За. Тэгээ тэр нэг юмны чи ороо нь орсон юм уу? Үгүй орохоор барах орсон орсон орлого яах вэ? За хөө энийг тогтоо. Чамд ямар тогтоогийн зовлон байх вэ штэ? За согтох нь ядарсандаа л тэр цэнэгтэй чи би заавал одоо хэр үнэгээ оёж Миний Жимээ чи даан сайхан сэтгэлтэй хүн шүү. Би чиний аж зүйлсийг хэзээ ч мартахгүй. Жимээ согтуугаар юм хийх осолтой шүү дээ. Чи нөгөө нэг техникч хүүхнээ ирүүлэхгүй яагаа вэ? Энэ чинь нууц ажил. Энийг чи хэнд ч хэлж болохгүй ойлгов уу? За би хэнд хэлвэл гэж дээ. Одоохон тэр чинь тарина. Ингэж эндүрнэ гэж байдгаа. Тэгээ тэрнээс чи хураг гарах болж байна уу, тугал гарах болж байна уу? Аль эсвэл тугал хураг хоёрын холимог юм гарах болж байна уу? Юу ч гарахгүй. Танаа тэр нэг юм чи суваарсан. Юуны чи суваарах? Тэрний чи хээл хүндрээд хүнхрээд нь хөдлөө юу юугүй төрлөө. Юу гарч халаахыг чи л мэдэх ёстой. Юу ч гарахгүй гэж би чамтай шинжлэх ухааны үүднээс. Үгүй ерөө шинжлэх ухаан мэддэггүй энэ үү? Алив намайг гаргаад ир.